Не уч. Тахилтын дав хаалттай. Цас ихтэй. Тэгээ бид нар мөстийн давгаар давж байна. Мөстийн даваа ч хэлгээг цас ихтэй байна. Монгол төмөр барь. Яа, авч үзье дээ одоо. Долоон сард ингээд тасаар ол тастагаа тэгээд Монгол төмөр. Одоо нэг 3500 мэт ингээд авч үзье дээ. Морэж юм байна. Огшмар бас гоё юм шүү.